хоёр намын ахмадуудын далбаан дор яригдж байгаа энэ асуудлыг гэхдээ аль аль намын гишүүд нь нэгдхийг дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Монгол Ардын Усгалт нам Монгол Ардын намын ахмад гишүүд нийлж хоёр намын удирдлагуудаа хоёр намаа нэгтгэхийг хүссэн тухайгч гардуулжээ. Хоёр намын удирдлагуудын аль аль нь нэгдэн нийлэх хүсэлтэй байгаагаа нуусангүй. Гэхдээ намын удирдах шатны баг хурлаа хийж байж шийдвэрээ гаргах ёстой гэсэн бөөрөнхий хариултыг өгч байгаа юм аа. Шудрагаас эвсэл засгийн газарт анх орохтой өршөөлийн хуулиар барьцсан ээж орсон гэдэг 4 сар шахам дуншин байж батлагдсан өршөөлийн хууль хувьсгалт намынхны хүслээр шийдэгдэг учраас ардчилсан намаас нүрээ буруулах магадлалтай. Яг ийм эгзэгтэй үед Ардын намтай эвсэх асуудал сөхөгдөж ихэснэ нь анхаарал татсан асуудал болж байна. Ямар ч байсан Монгол Ардын Усгалт нам эргээд Ардын намдаа ирвэл хүлээгээд авахд бэлэн гэсэн хандлага Ардын намынханд ч гэсэн байгаамаа. Яг одоо өнөө маргааш үнгээд нэгдэжнэ гэдэг бол боломжгүй зүйл л дээ. Ягаад гэвэл чинь хоёр намуудын өөрийнх нь одоо их хурал баг хурал өдөр зөвлөх гэдэг юм төгссөн байгуудаар хилэлцэж гишүүдийн санал мандлыг авчиж тэгээ тодорхой шийдвэр гаргах учиртай. Намаас Монгол Ардын Усгалт нам манд тусаалж гарсан байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нэг өсөрсөн мах тасарсан, үлээ өсөрсөн цус тасарсан мах гэж ярьдаг тийм. Ийм л болсон. Үндсэндээ бид нэг үзэл баримталтаа нэг бодлоготой Монгол Ардын намаас хэсэг бүлэг нөхөд маань одоо тусдаа үйл ажиллагаа явуулж байна. А хэрвээ үнэхээр тийм одоо Монгол Ардын намдаа эргээд нэгдээ гэсэн тийм хүсэлт гаргаж байгаа. Тэгээ тунх гаргаж байгаа бол үнэхээр бид дуртай хүлээж авнаа. Ерөөсөө л бид нэг өгшөлтөө тийм нэг л зоригтой нэг л үзэл баримталтай намын нэг л хамт явсан нөхдөд журмын нөхдөд. Хувьсгалт нам одоо ардчилсан намтай хамтран засгийн газар байгуулсан байгаа. Бүр сонгуулиар хамтран ажиллах гэрээ контакт хүртэл байгуулчихсан байгаа. Магадгүй нэгэн цагт өргөц цусгарсан Ардын намдаа буцаад очихгүй их баталгаа ер нь бол байхгүй. Нэгэн цагт тугал хариулж авсан инхэр гэдэг улс төрч үдгөө намуудад үнд орох хэмжээнд хэдийнэ иржээ. Намрын инхэр бол Ахмад дот намд хэлсэн дээ. Бидэнд одоо тийм дөрөн одоо хаалга байна харагдаж байна гэж. Тэгэхээр ирэх 2016 оны сонгуульд Монгол Ардын намтай нэг одоо эвсэж орч болох. Ардсан намтай эвсэж орох хоёр дахь хаалга байна. Гурав дахь нь бол Монгол Ардын хүсэлт намд дангаараа орох нэг хаалга байна. Дөрөвдүгт нь бол шинэ бие даагчд гэдэг юм одоо бусад намуудтай эвсэж орох нэг хаалга байна. Тэгэхээр энэ аль нэгэн хаалгаар бол одоо бид орхол ёстой. Тухайн үедээ бид бол асуудлыг одоо шийдэх тэр одоо боломж нь байгаа гэж. Шууд нийлээд аль нэг нам нь нэр юу намаа татан буулгаж болохгүй л дээ. Тэр бол бас жирийн гишүүдийн үзэл бодол руу нөлөөлсөнтэй адил болно шүү дээ. Тэгэхээр нөгөө хамтарч ажиллах бол бүрэн боломж байгаа. Хамтдаа ярих, хамтдаа одоо нэг жанжин шуумаар явах бол бүрэн боломж байна гэж харж байна. Монгол Ардын нам, Монгол Ардын Хувьсгалт намын ахмад гишүүд хоёр намыг нэгдэн нийлхийг уриалсан тунхагч барьж гардуулсан. Гэхдээ цаг үеийн нөхцөлөд бодлого зэргээсээ аль альных нь төлөвлөгөөтэй алхам бах магадлалтай болж харагдж байна. Сүрэг хүчний үр гүйцэтгэж яваа Ардын намтай Хувьсгалт нам хэрвээ нийлбэл шудрагаас эвсэл цаашлаад засгийн газар хүртэл задрахад хүрнэ. Сонгуулийн чимээ ойртогцсон улс төрийн нөхцөл байдал улам ээдрэгтэй болж мэдхнээ.